өнө мэдсэн тавьчих жоохон сэрүүхэндөө зөө одоо зураас харцсан жоохон сэрүүхэндөө намрын үлэлэл болцсон юм шиг л энэ тэгээ нэхэмэр халуунч бороомороо авахгүй жоохон гандуулсан болж байна. Түгүүд нь болохоор одоо тэгээ хөдөө байгаа аттригтийн маань одоо нөгөө тарэлэн талбай юм болоо гэж хэлсэн. Тэр талаас одоо жоохон малцсан хүмүүс жоохон хэцүү л байх. Одоо тэгээ дөвөл мөвөл олонгот одоо идэж хийжээс унах болол малын тарга тэвэрэг дэл асуудал асуудал болчлаа. Энэ жил их сонин хүүтэн зам болж байна. Тэгээд яг хоо эрт өвөл мовл авах юм уу гэж миний хувьд бодчих юм. Тэгээд одоо Монголын амьдрал энэ одоо ямар тийм хэрэг юу дээ. Сөрөг нөлөөтэй байдаг гэдгийг сайн мэдэхгүй юм л да. Одоо жишээлбэл тарайлан мэрэлэн ч тийм ногоомоо тарих хураа захвас эсвэл асуудалтай. Тэгээд ер нь их хүүтэн эрт хүүдрэх байх гэж бодчих юм. Хэр даарга та? А ер нь би өөрөө орон сууцны тандэрдэг юм л да. Тэгээд яг хоо гэр оролт байдаг хүмүүсийг бодвол арай гайгүй. Гэхдээ яг байранд бол одоо л ер нь хүүтэн байна. Өнгөрсөн энэ хавар маань нэлээд бас цалих шуурхтай хаврын ихэнх сарууд маань хасангууд улайхан байсан ч гэсэн энэ 5 сар маань нэлээд сэрүүнхэн боллоо шүү дээ. Тэгээд энэ маань бас салхи шуурхны хувьд бол өмнөх жилүүдтэй асан харьцуулахад бас их онцлог ийм хаврын үлэг болж өнгөрлөө. Ер нь энэ салхи шуурх бол 3 сарын дундаас буюу 3 сарын 13, 14, 15-ны нэг үеийн хүн болгон санаж байгаа. Тэр үеэс эхлээд бол ер нь маш олон удаа салхи шуурхны үеэд ажиглагдсан. За тэгээд цагийн тэр үеийн дараа 3 сарын сүүлээр 26, 27-наар бас ажиглагдсан. 4 сард тэгтэл 4 удаа бас хүчтэй салхи шуурхан шуурх тасан шуурхны юм үтгэлээ зэлгэсэн байгаа. За 5 сар гэхэд одоо бас нэлээд 7 удаа бас одоогийн миний тооцоож байгаар бол 4 удаагийн бас салхи шуурхны үтгэлээ зэлгэсэн байгаа. За тэгээд энэ жилийн 5 сарын хувьд бол өнгөрсөн жилүүдийн 5 сартай харьцуулахад бол хэцэнгүй сэрүүхэн байлаа. Гэхдээ ер нь бол 5 сар юм сэрүүхэн байдаггүй гэж ойлгож болохгүй. Саяхан 2019 оны 5 сар бол харьцуулахад бас сэрүүхэн 5 сар байсан байна. Тэгээд 19 оны хаварч гэсэн бас нэлээд салхи шуурхтай юм жил байсан. За тэгээд одоо 6 сар буюу зуны ихэнх сар гараад бас нэлээд явж байна шүү дээ тий. Гэсэн хэдий ч одоо ойрын 2-3 хоногта сайхан дулаахан байх хэдий ч 6-наас эхлээд баруун ангуудынхаа нутгаас эхлээд одоо хурд үндэс бороо уулаараа нойтон цас ороод эхлэх гэж байна. За тэгээд 7-нд төвийн ангуудын нутгаараа тэгээд зүүн ангуудын нутгийн баруун хэсгээр орно. За 8-нд тэгээд нутгийнхаа зүүн хагас руу гарах юм байна. За энэ үзэгдэл бол сая өнгөрсөн хүүтрэлттэй үзэгдлүүд бол харсан уу арай жоохон дулаахан. Гэхдээ уулаараа бол нойтон цас орно. За тэгээд салхи шуурхны хувьд бас өнгөрсөн үзэгдлээс бол арай харцангуй байгүй. Гэхдээ маргаашнаас эхлээд одоо баруун ангуудын нутгаар хамгийн их эрчимтэй байна. Анхаалтаа Баян Улгийн ховд овсын өмнөд хэсгээр болоод маргааш битгээд манайхаас цагаарын ойлтой үзэгдлээс урсан сэрэмжлүүлэх мэдээ гаргасан байгаа. Ойлтой үзэгдлээс бол сэрэмжлүүлэх мэдээ гаргадаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл саяны тэр аймагт өргөжтэй салхины аюултай үзэгдэл ажиглагдана гэж ойлгож болмоор гаш өдөртөө. За тэгээд энэ үзэгдлийн маань эрч хүч нөгөөдөөс эхлээд арсангаа арай сулраад ирэн төвийн аймаг руугаа шилжээд ирэхтэй. Гэхдээ бас нэдэ хүүтэн цөмөрлөлттэй байгаа учраас аюултай үзэгдлийн хэмжээнд хүрэхгүй маа гэхэд бол нилээд нутгийг хамсан тэр салхи шуурхтай хүүтэн өдрүүд байхаар байгаа.